За, 2024 онд эдийн засгийн өсөлт бид төсөвснөөс харьцангуй бага байсан. За, тэр дундаа хөдөө аж ахуйн салбар 2024 онд 25% агшсан гэсэн мэдээтэй байгаа. Тэгээ хөдөө аж ахуйн салбар бол одоо Монголын маш олон малчин айл өрхүүдийг тэтгэдэг ийм салбар байгаа. Тэгээд эдийн засгийн өсөлт, хөдөө аж ахуйн салбар ингэж агшсан нь болохоор ер нь эдийн засгийн өсөлтийг ч сааруулж байгаа. За, энэ малчин өрхүүдийн орлогыг ч бууруулж байгаа. Тэгэхээр энэ тал дээр ерөөсөө ерөнхий сайдын мэдээлэлд бас дурддагдаагүй байна. За, мэдээж хэрэг ноднолонгийн өвлийн зудтай холбоотой, мал хорогдолтой холбоотой ийм асуудал гарсан гэж хэлэх бах. Гэхдээ өнгөрсөн 30 хэдэн жилийн хугацаанд бид нар олон гоё нэртэй хөтөлбөрүүдийг зөндөө олныг хэрэгжүүллээ. За, төсвөөс бол байнга татаасууд өгж ирсэн хөдөө аж ахуйн салбар, тэгээ ганц хүнд өвлийн одоо зудыг давч чадахгүй 25%-аар агшина гэдэг бол энэ салбарын бодлого ерөөсөө бүхэлдээ буруу байна л гэсэн үг. Тэгэл одоо 30 жилийн туршид л ерөөсөө экспортод бараа бүтээгдэхүүн гаргана, кластераар хөгжүүлнэ гэсэн юм яриад яваад байдаг. Зах зээлээ тэлнэ гэж яриад яваад байдаг. Тэгээ өнгөрсөн одоо 8 9 жилийн хугацаанд Монгол Ардын намын дарга нар бүгдээрээ дор бүрнээ нэг юм гоё нэртэй хөтөлбөртэй боллоо. Цагаан алтал гин, шинэ оршоол гин, хүнсний хувьсгал гин, натрийн дөрөвдүгээр аянал гин. А тэгээд энэ хөтөлбөрүүдийн чи үр дүн ер нь ямар байгаа юм бэ? Салбарын нэгдсэн бодлого чи юу байгаа юм бэ? Тэгээ ганц жилийн зуднаар дөрөвний нэгээр агшчдаг ийм салбартай сууж штэ. Тэгэхээр шинэ ерөнхий сайд ер нь хөдөө аж ахуйн бодлогоо яг бүхэлд нь яг хэрхэн яаж харж байгаа вэ? Энэ олон одоо татаас, энэ олон хөнгөлтүүд чи ерөнхийдөө танаа намын сонгуулиар санал авах тийм арга хэрэгсэл шиг л харагдаад эхэлчлээ штэ. За, тэгээд одоо жишээлх юм бол энэ банкны салбар дээр бол бас тодорхой хэмжээний ачааллууд бас ирэхээр байна л да. Яаж ийм вэ гэхээр өнгөрсөн зудны зудтай холбоотойгоор нэг жилээр малчдын зээлийн эргэн төлөлтийг хойшлуулсан байж байгаа. Тэгээд энэ 5 сараас малчид зээлээ эргэн төлж байгаа. 1.3 их 80 төгрөгийн зээл байгаа. За, тэгсэн чинь энэ бас засгаас янз бүрийн бодлого, одоо дотроо хоорондоо уялдаагүй бодлогууд яригадаад ноолуурын ч гэсэндээ асуудал бас гарсан. Ноолуурын орлогын. Тэгээд дээрэс нь шинэ хоршоо одоо хөтөлбөрийн зээлийн эргэн төлөлтүүд орж ирж байгаа. Тэгээд одоо энэ манай малчид чинь ер нь зээлээ төлж чадах нь уу, яах нь вэ? Би энэ болгоныг ерөнхий сайдаас асуугаад байгаа шүү. За, хоёрдугаарт, гуравдугаарт сая ноолууртай холбоотой асуудал яригдж байна. Тэгээд энэ ерөнхий сайдын мэдээлэл дээр болохоор ноолуурын эргэлтийн хөрөнгийн зориултаар 310 тэрбум төгрөгийн зээл олгогдож 5000 тонн ноолуур бэлтгэсэн гинэ. Тэгээд энэ 310 тэрбум төгрөгийн эргэлтийн зээл яг ямар ямар компаниудад ямар ямар одоо үнийн дүнтэйгээр олгогдсон бэ? Уул нь бол манай ноолуурын салбар чинь бол гадагшаага экспортон дээр хамгийн ийм харьцангуй давуу талтай салбар штэ. Тэгсэн хэрнээ дандаа л ингээд За, хариулт өгье. Энх хоёр сайд. За. Нийт 121 үндэсний үйлдвэрт энэ ноолуур бэлтгэх зээл олгогдсон. Амжилттай болсон. Ахаад ил анх удаа Монгол улсын үндэсний үйлдвэрүүд ноолуураа бүрэн авч чадсан. Угаагаад гаргадаг гэсэн бол 100% самдаг болсон. Зөвхөн угаадаг самдгийн зөрүүнд 200 гаруй сая долларын 700 тэрбум төгрөг нэмэн өртөг орлого, ажлын байр татварлаж Монгол улсад шингэж байгаа. Бид ноолуураа цэвэршүүлж чадсан. Нөгөө цэвэр зэс гэдэг шиг цэвэр болгоцсон. Одоо энэ ноол, цэвэр самсан ноолуур маань яг олон улсын зах зээлд үнэлэгдэг бараа. 1 кг нь өнөөдрийн аншаар 106 орчим доллар. Энэ бол манай маш сайн давуу тал. За, энэний цаан чинь үйлдвэрлэл, энэний цаан чинь малчдын орлого гэдээ олон зүйл докторждаг. Дотоодын үйлдвэрлэл үнэхээр эрс өөрчлөлт хийсэн шүү. Маш сайн. Энэ жилийн 1-р улирлын байдлаар хөдөө аж ахуйн салбарын өсөлт 36% та гарч байгаа. Одоо уул уурхай мөчсгийг сөрж хөдөө аж ахуйн салбарын өсөлт энэ жил хамгийн өндөр гарна. Жилийн эцэгхэд. Энэ олон хөтөлбөрийн чинь үр дүн одоо яг гарч ирж байна. Хөрөнгө оруулалтаа хийгээд, үйлдвэрлэлээ өргөтгөөд, бүтээмжээ нэмэгдүүлээд, хүнээ бэлдээд ингээ явж байна. Нэг зүйл байна одоо. Би дахин дахин их хуралд хэлдэг. Хүний нөөцийн бодлого явнаас гадуур байгаа. Харьяалагддаг. Салбарын хөгжүүлэх шинжлэх ухааны, хөдөө аж ахуйн шинжлэх ухааны хүрээлэнгүүд яамнаас гадуур байгаа. Үнэхээр салбарт хүний нөөц дутаж байна. Хүний нөөц бэлтгэгдэж чадахгүй байна. Тэгэхээр энэ тогтолцоог эргэн хараад хөдөө аж ахуйн яамын нэг бүрэн хүчтэй, эзэмшигтэй болгоод өгөөч гэж би их хурлаас хүсэж байна. Хөгжүүлэх шинэ инноват технологи нэвтрүүлэх шинжлэх ухаан эрдэмтдийн тэр хүч чадал чинь энэ салбартаа ирж үйлчлэхгүй байна шүү дээ. Өөр салгаад салгаад өөрөөр Яамдуудаас салгаа тавьчихсан. Тэгэхээр салбар өөдрөг байгаа. Нийт Монгол улс ажиллах хүчний 2-ны 1 нь энэ салбарт ажиллаж байна. Нийгмийн тогтвортой байдлыг хамгийн сайн хангах, нийгмийн баялагийг хамгийн сайн хуваарлж байгаа салбар. Олон зуун мянган хүн энэ салбараас ажиллаж амьдарч байгаа. Орон нутгийг эзэнтэй байлгаж байгаа. Тэгэхээр энэ салбарын чиглэсэн бодлогыг их хурлын энэ үе шаттай баталсан энэ дөрвөн үндсэн гол бодлого байна шүү дээ. Атрын дөрөвдүгээр аян, цагаан алт, хүнсний увьсгал, энэ хоршоо. Энэ дөрвөл одоо нэг 3 жил ахаад 28 он хүртэл тогтвортой хэрэгжүүлэхэд бол салбар бол шинэ өөр дүр төрхтэйгээр шинэ зах зээл одоо энэ 21-р зууныхаа хөдөө аж ахуйн салбарт хөгжилд нийцээд ингээд гараад ирнэ. Үнэхээр ололт амжилтууд, технологийн шинэчлэлүүд, техникийн шинэчлэлүүд, олон зүйл бүтээмжүүд нэмэгдэж байгаа. Эргэлзэх хэрэг байхгүй. Харин маш богино хугацаанд эрс өсөлтийг авж байгаа салбар. Хүмүүс урам зоригтой байгаа. Хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулах сонирхол нэмэгдэж байгаа. Улсууд олон мянгаараа хөдөө орон нутгад шилжиж аж ахуй эрхэлдэг юм сонирхол бий болж байгаа. Ялангуяа атрын дөрөвдүгээр аянаар шинээр олгох тэр 200 мянган га талбайг эргэлтэнд оруулж байгаа нь маш олон мянган ажлын байрыг, шинэ бүтээмжийг нэмнэ гэдэгт итгэлтэй байгаа. Харин улс төрийн хувьд тогтвортой байлгах, сайн бодлогын дэмжлэгийг тогтвортой байлгах нь их чухал байна. Бодлого сайн хэрэгжиж байгаа шүү. Одоо яриул би олон үзүүлэлтийг би ингээд ярьж болохоор байна. Монгол улсын дотоодын бүтээгдэхүүний 31.7% л ороод ирлээ шүү дээ. Салбар хангадаг болж байна. Экспорт одоо 100 сая доллар нэмэгдэж байна. Одоо тэрбум доллар давсан экспорт хийдэг болж эхэлж байна шүү дээ. Ноолуурыг 1 тэрбум доллар, махыг 1 тэрбум доллар хүрэх бүрэн болцоотой байна. Хоёр эрдэнтийн үйлдвэрийг хөдөө аж ахуйн салбар босгох болцоотой байна. Эрдэнттэй адилхан борлуулалт их болцоо гарч ирж байна. Ер нь экспортын орон зай сайн нэмэгдэж байна. Эн чинь энэ хамт олонны хийсэн ажлын үр дүн шүү дээ. Тэр ургамал хамгаалал, мал эмнэлэг, мэргэжлийн тэр ажлууд хийгдсэн үр дүнд л энэ экспортууд, борлуулалтууд, дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь их нэмэгдээд байгаа нь энэ. Буюу 600 мянган хүнийг ажлын байраар хангаад ингээд доктортой хангаж байна шүү дээ. Тэгэхээр энэ салбар руугаа л бодлогын дэмжлэгийг сайн хийгээд амир байна. Бид ойлголоо шүү дээ. Уул уурхаагаас ангид эдийн засгийг одоо босгох хэрэгтэй байна. Энэ нь одоо яах аргагүй хөдөө аж ахуй, хөнгөн хүнсний үйлдвэрийн салбар юм аа гэдгийг харж байна. Ялангуяа энэ жил мөчлөг унж байгаа үед манайх сөрж маш сайн одоо өсөлтийг энэ хөдөө аж ахуйн салбар үзүүлнэ. За, ерөнхий сайд нэмж хариулт өгье. Асуултанд тодруулж нэмжил хариулъя. Да, манай Жаданбын их хоёр сайд тодорхой бараг хариулчлаа. Гэхдээ нэг зүйлийг би онцлоо хэлчмээр. 90 онд манай улсын экспортын 80% нэмэн үрдэг шингэсэн аж үйлдвэрийн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний аж үйлдвэрийн хөнгөн аж үйлдвэрийн бүтээгдэхүүн байсан юм лээ. Одоо 5% ч хүрэхгүй байгаа. Энэ хүрд буурахад голж нөлөөлсөн шалтгаан нь Монгол улс тариа ногоо тарих хэрэггүй гаднаас авчин хямдхан одоо нөгөө харьцангуй давуу талын судалгаа гэдэг чинь Монгол бол тийм харьцангуй одоо нөгөө Трампын бодлого одоо эсрэг болж байгаа бол тэр үед бусд улсаас импортоор авч байгаа ашигтай чөлөө зах зээлийн бодлого гэдэг дэлхийн худалдааны байгууллагад илсэн бүх бодлого маань дотоодын үйлдвэрлэлийг үндсэндээ устгасан, дээр нь түүхийд бэлтгэлийн сүлжээ, одоо хоршооны тогтолцоо, тэгээд экспортын тогтолцоо хүртэл бүгд тусцсан учраас 300 мянган хүний ажлын байр байхгүй болж энэ мал аж ахуйд руу шилжсэн байдаг. А ингээ мал аж ахуйгаар энийг давсан өөрөө манай мал аж ахуй маань өөрөө одоо дундад зүүнний үе рүүгээ бараг ухарсан ухралт болсон гэж гадаад эрдэмтэн судлаачид дүгнсэн байгаа. Яагаад гэвэл амиа арга заасан мал аж ахуйн хэлбэр бол өсч хөгжих хөдөлмөрийн хуваарлалт, экспортод бүтээгдэхүүнээ нэг малчин гаргах бололцоог нь ойлгомжтой ийм том өөрчлөлтийн үр дүнг нэг өдөр одоо засах болцоогүй. Гэхдээ энэ олон гоё нэртэй гэж таны шүүмжилж байгаа хөтөлбөр төслүүд тодорхой үр дүнгээ өгч олон шинэ аж ахуйн үйлдвэрүүд, дотоодын хүнсний хангамж үйлдвэрлэлүүд цаажирч энэ одоо зөвхөн ноолуурын салбар 1 тэрбум долларын болцоотой гэж байна. Утас эрх шат дамжлага болгонд 50 мянган эмэгтэй ажлын байр бий болно. Ард түмэнд юу хэрэгтэй вэ? Ажил эрхлэлт, ажлын байр хэрэгтэй байна. Энэ ажлын байрыг бий болгодог салбар бол хөдөө аж ахуй, нэмэн үрдэгчин гэсэн үйлдвэрлэлийн салбар. Түүхийгээр нь ноолуураа экспортлоод байгаа шний 317 орчим сая долларын түүхий ноолуур экспортлдог байсан бол За, ерөнхий сайд гүйцэж хариулъя. Жишээлбэл, нэг шат нэмээд одоо самнаа дугаагаад тэгээд одоо утас эрх энэ шат болгонд 30% нэмэн үрдгийн. долларын манай экспорт нэмэгдэх, 1 тэрбум доллар хүрэх. За, махны экспорт одоо 600 сая доллар хүрж ирдэг маань одоо шинэ зах зээлд 1 тэрбум доллар хүрэх энэ олон боломжууд нээгдэнэ. Гэхдээ энэ дээр одоо хүртэл тэр түүхийд бэлтгэлийн тогтолцоо чи яагаад энэ хоршоо хэрэгтэй юм бэ? Яагаад тэр малчин өрхийн нэгдсэн холбоо гэдэг хууль батлагдсан юм бэ? Энэ бодлогууд бол энэ мал аж ахуйн үйлдвэрлэлийн бүтээмж муу байгааг л шинжлэж эхэлж байгаа. Одоо өнөөдөр үндсэндээ малчид малынхаа сүүний 3%-ийг ашиглаж байна. Үхрийн 32, хоньны 10 хүрэхгүй хувь. За, ингээ богийн. Ийм учраас энэ хөдөө аж ахуйг дэмжих бодлого зохис бодлого байж дэлхийн бүх улсын чиг байгаа. Япон, Солонгос, за тэгээд энэ Швед, Дани хоршоо фермийн бодлогыг бүгдийг нь ажиглаад үзээр. Энэ бол мянган мянган хүний хүнсний хангамж, аюулгүй байдалтай холбоотой асуудал, ажлын байрны асуудал учраас энэ ураг